Дэлхийн цэнхэр алтайн үргэлжлэл тэхийн заа шиг гिचгэн нуултай дэгдэх салхи оройд нь цуцах дөл шиг өөдөө баян овоотой сүүн буурал хайрхан уулынхаа сүүдрийг толидсон бүрдэн нууртай сүүгэл хөндий уяхан хөндийтэй сүндэр я өнгөт өгөөмрийн голтой атан тэмээний намдасхан алхаанд ардын дууны шуран хайгшиглэсэн аялгуу тансаг царгил чулуутай алсаас торолзох чанд мөн уултай арсай дарсай заган аарагтай амгалан цэнхэр эдрэнгийн нуруутай ажнайн тоосыг салхиар наадуулсан арын сайхан бор үзүүрийн талтай баян өндөр бидний нутгаа бадран мандах өөдөө нутгаа. Монгол улсын төрийн дээд шагнал цэргийн гавьяаны одонт улсын тэргүүний Баянхонгор аймгийн Баян-Өндөр сум байгуулагдсаны түүхэд 100 жилийн ойн баяр наадам 2023 оны 7 дугаар сарын 19-ний өдрөөс 21-ний өдрүүдэд зохион байгуулагдаж байна. Унаган нутгийн хүн ард та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Уул ус нь тэгшхэн сайхан, уянгийн дуу шиг уужимхан нутгаа. Долоон бурхан оройд нь гийсэн дуган цогчинтой амар буянттай. Авралын хурын дээдийг хайрлсан авгай сэтгэлийн авшиг шүтээнтэй хөгжлийн замын түүхээр баялаг хөдөлмөрийн баатруудын өлгийн нутагтай. Алдрын бариаг уриалан бариалсан алтан соёмбот гурван баатартай ахуй нутгаан амиараа хамгаалсан ардын олон хөвгүүдийн домогтой. Атас тэнгисийн бүлээн энгэртэй алдарт найман баатрын онгонтой эх нутгаан эрслэн өмгөөлсөн эрлэг хилчдийн түүхэн замналтай. Цэлгэр нутгаан мөнхөд бадраасан цэргийн гавьяаны одонт түмэнтэй баян өндөр бидний нутгаа бадран мандах өөдөө нутгаа.